Сайн байцгаана уу? Ангийн андуудаа, 2000 оны нийт төгсөгчдөө бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид бүхний 10 жилийн сургуулаа төгсөөд 25 жилийг ардаа орхисон онцгой нэгэн өдөр тохиож байна. Энэ баяр дээр баярыг нэмэхээр Герман улсын Кобленц хотоос миний би Даваа самбуу та бүхэнтэй мэндчилж байна. Саяхан бид хэд бид бүгдээрээ сургуульдаа яваад хичээлдээ хамтан шамтан суралцж байсан үе санагдаж байна. Гэсэн хэдий ч 25 жилийг маш хурдан ингээд ардаа өнгөрөөсөн байна. Энэ хугацаанд бид бүхэн өөр өөрсдийн амьдралынхаа замаар урагшилж явсан ч тэгээд дурсамж дүүрэн тийм сурагч нас сургуулийн амьдрал бид бүхэнд бол бидний сэтгэл зүрхэнд бол үргэлж бол тодхон байдагтай та бүхэн санал нийлэх байх. Яг л энэ дурсамжийг сэргээж бид бүхнийг дахин ингэж хамт холбож энэ нэг ангийн хамт олон байсны бахархлыг одоо сануулсан энэ сайхан баярын ойн баярыг би бол маш их баяртайгаар хүлээж авч байгаа юм. Энэ дашрамд тэгээд үе үеийн багш нартаа, 10 ангийг төгсгөсөн Нямхишиг багштаа хамгийн одоо халуун талархлыг гүн энэгээр далимдуулаад бас илэрхийлмээр байна. Бидний хүмүүжил, мэдлэг, сурч боловсрох зүтгэл, эрмэлзэл, магадгүй амьдралд итгэх итгэлийн одоо суурийг тань тавьсан нь одоо бидний өнөөдөр хэн байхын үндэс нь болж явдгийн болов уу гэж би бол өөрөө хувьдаа боддог. Ангийн андууддаа хандаж хэлэхэд та бүхэнтэй хамт өнгөрүүлсэн цаг хугацаа миний хувьд бол маш үнэ цэнтэй. Мөн хамтдаа бүтээсэн олон сайхан дурсамжаа миний хувьд дурсамжуудаа би өөрөө талархаж явдаг юм бас энэ дашрамд илэрхийлмээр байна. Надтай нэг ангийн хамт олон байсан үе үеийн андуудаа, 10 анги хамт төгссөн найзуудаа бүгдээрэнд нь дахин ойн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай. Юхүү! За, сайн байцгаана уу? Герман улсын Кемниц хотоос мэндчилж байна. За, ангийнхандаа Нямхишиг багштаа мөн үе үед нэг ширээнд нэг ангид хамтдаа суралцаж хүүхэд насныхаа ариухан дурсамжийг бүтээлцсэн ангийнхандаа 10 жил төгссөний амьдралд хөл тавьсны 25 жилийн ойн баярын мэндийг хүргэе та бүхэндээ. За, би хэдийгээр та бүхнээсээ хол байгаа ч гэсэн сэтгэл зүрхээрээ үнэхээр хамтдаа байгаа шүү. 25 жилийн ойгоо тэмдэглэж байгаад маш их догдолж баярлж байна. Та бүхэнтэйгээ нэг өдөр сайхан ярилцаад сууна гэдэгтээ итгэлтэй байна. Бид бие биедээ үргэлж тусалж, дэмжиж, нэг нэгээ хөөргөж, баярлж, инээж мөн хамтдаа маш сайхан тоглож, дурсамжийг зөндөө бүтээсэн. Тэгэхээр ангийнхантайгаа хамт байж, нэг ангид сурж, сайхан дурсамж бүтээлсэн та бүхэнтэй бүгдэнтэй нэг анги гэж явсандаа би маш их талархаж байдаг шүү. За, ингээд ангийнхандаа гэр бүлд нь, ажилд нь, амьдралд нь энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.